Юу яцхан үзэгчтэй NOUS техник нэвтрүүлгийн 5 дахь дугаар эхлээд бэлэн болоод байна. Энэ дугаарын том танилцуулга болонда дундаж өртөгтэй нэгэн гар утсыг танилцуулах бол харин туршилтын болонда Монгол залуусын бүтээсэн маш хэрэгтэй санхүүгийн аппликейшнийг туршиж үзэх болно. Харин мэдээллийн болонгаараа гар утсаараа дамжуулсан нүдний хараагаа шалгах төхөөрөмж болон ухаалаг халдаг хувцас зэрэг сонирхолтой олон мэдээллийг танд хүргэх болно. Мөн зөвлөгөөний болонгаараа компьютер дээр илүү хурдан ажиллах товчны хослолуудыг танд танилцуулах болно. За ингээд нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Хамтран ажиллагч Startup Marketing Space. NOUS нэвтрүүлгийн мэдээллийн болон хэлж байна. Энэ удаагийнхаа мэдээллийн болонгаар хамгийн түрүүлж танилцуулах бүтээгдэхүүн бол IQ хэмээх нэртэй хүний нүдний харааг шалгадаг төхөөрөмж байна. За энэхүү төхөөрөмжийг та гар утасныхаа аппликейшнтэй холбоод нүднийхээ харааг мөн хурц байдлыг шалгах боломжтой. Таны нүднийг зэрэг шалгахаас гадна мөн тусад нь одоо яг тодорхой үзүүлэлтүүдээр гаргаж ирэх болно. Ерөнхийдөө бол үндсэн 2 гормоор ажилладаг бөгөөд эхний гормонд насан туршидтайх буюу тусгай дижитал тестээр хүний нүдний харааг тодорхойлох юм байна. Харин хоёр дахь гормонд хүүхдүүдэд зориулсан бөгөөд тоглоом болон хөгжилтэй хөнгөн дасгалуудаар хүний нүдний харааг шалгадаг юм байна. Мөн та MyQ аппликейшн дээр нь өөрийнхөө тухай бүрт нь хараагаа шалгаж тэмдэглэлээ хөтлөөд түүнийг бас мэрэгжлийн хэмжээд үзүүлж зөвлөгөөгөө аваад авах боломжтой. Ингэснээрээ таны хэрэгжилж байгаа контакт линз болон нүдний шилтэй нь таны хараанд яг нийцж байгаа эсхийг мөн илрүүлэх юм аа. Энэ бол таны дижитал нүдний хувийн эмчтэй байх болно. AR хэмээх зураг зурах таны хөтөж болох аппликейшн талаарх мэдээллийг хүргэе. За энэхүү аппликейшнийг ашиглахын тулд та аливаа нэг зургаж байгаа зурагныхаа дөрвөн талд нь дугуй дүрс үүсгэх хэрэгтэй. Ингэснээрээ та аппликейшнаараа дамжуулан гар утсандаа энэ бол таны зургаж байгаа зураг юм а гэдэг тохиог өгөх юм а. Сайн зураг зурхыг хүсдэг боловч аль үйлдэлийг нь эхэлж их дарааллыг л олж өгч чаддаг бол энэхүү аппликейшн танд дарааллуудыг нь гаргаж өгнө. Мөн хэрхэн зурах аргачлалуудыг нь хэлж өгдөг учраас хамгийн сайн зураг зурах багштай байх болно гэж би итгэлтэй хэлж чадхаарай. За энэхүү аппликейшнаар дамжуулан та заавал тусгай сургалтанд суух шаардлагагүйгээр энгийн зураг зурах аргачлалуудыг суралцах боломжтой юм а. Манайх шиг эрсдээ суур амьсгалтай өвлөн маш хүйтэн болдог оронд хамгийн тохиромжтой нэг бүтээгдэхүүнийг одоо танилцуулъя. Greenhouse нэртэй энэхүү өвлийн ухаалаг халдаг хувцас маань 3 төрлийн халаах товчлуур нь бугуун хэсэгт нь байрладаг. Өөрөөр хэлбэл та автомат горим дээр нь тавьсан тохиолдолд таны биеийн температур тохируулан халах боломжтой. Мөн Цельсийн 57 градус хүртэл халдаг учраас маш дулаахан юм а. Ус тоосны хамгаалттай мөн авч явахад авсаархан. Өөрөөр хэлбэл та хэрэглэхгүй тохиолдолд ихэд авч явахад ердөө таны халаас нь багтах хэмжээтэй болно. Нэг цэмнэглээд 14 цаг цэнэгээ барьдаг учраас удаан хугацаагаар ашиглахад тун тохиромжтой. Олон дахин зузаан хувцас давхарлаж дээрээс нь өмсөх шаардлагагүйгээр зөвхөн халдаг хувцас ашиглаад дулаахан өвлийг өнтөд авах боломжтой. Өнөөдрийн дугаартаа онцлог бүтээгдэхүүн бол виртуал ертөнцид таныг хүссэн чөлөөтэй хөдөлгөөнөө хийх боломжийг олгож байгаа гутлын талаарх мэдээлэл байна. Та үүнийг сонсоод гайхаж магадгүй юм. Тэгвэл одоо би танд хэрхэн ажилладаг талаарх зарчмыг нь танилцуулъя. Энэхүү гутал маань хэрэглэгчийг урагшаа хөдөлгөөн хийхэд буцах хөдөлгөөнийг хийдэг байна. Доороо гүйлтийн зам байрлуулж өгдөг бөгөөд хэрэглэгчийн алхаа болон гишгээ одоо тэр гүйлтэнд нь тохируулж хурдан автоматар өөрчлөгддөг учраас хэд хурдан эсвэл хэд удаан байх вэ гэж та санаа зовох зүйлгүй юм. Тэгвэл энэхүү гутал маань таныг виртуал бичлэг болон VR тоглоомнуудыг тоглож явах явцад хан мөргөх эсвэл ямар нэгэн байдлаар орон зай хувьд хязгаарлагдмал байдал үүсдэг бол энэхүү асуудлыг тань бүрэн шийдэж өгөх юм байна. Хамтран ажиллагч Startup Marketing Space. Control C-ийн вебсайт нь 7 хоногийн 7 өдөр тасралтгүй нийгмийн бүхий салбарын мэдээллийг уншигчдаа хүргэж байна. Мэдлэгийг дээдэлж, мэдээллийг хүртдэг хүн бүхний унших дуртай сайт. Хяналттай, хэрэгтэй, шуурхай, бодит мэдээлэлтэй, мэрэгжлийн цахим сэтгүүл зүй. Control C-ийн вебсайт. NOUS техник нэвтрүүлгийн том танилцуулга болон эхлэхэд бэлэн болоод байна. Сүүлийн үед
гар утасны технологи маш их хурдтай хөгжиж байгаа юм. Хүмүүс iPhone 10, Samsung Galaxy Note 8 гэх мэтлэн ам булаалаа ярьж байгаа бол бид бүхэн Mi A1 гэдэг утсыг сонирхуулгаар та бүхэндээ бэлтгээд байна. Энэхүү утасных нь загварных нь бүтэн нэр нь бол Android One гэсэн нэртэй ийм утас байна. За, өнгөний хувьд бол хайрцаган дээрээ яг бүх өнгөнд тавьсан байгаа мэнаа. Rose буюу ягаан өнгөтэй, Gold буюу алтлаг өнгө, мөн хар өнгөтэй гэсэн ийм 3 өнгөний сонголттой байна. За, бүгдээрээ хайрцаган дотроо юу дагалдаж ирдгийг нэг сонирхож үзье. За, мэдээж гар утас нь байна. Танилцуулгатай гамт. За, дараа нь за мэдээж USB оролт болон адаптер нь. Энэхүү гар утас нь бол чихвч дагалдаж ирдэг нь бас их сонирхолтой юм байна. Хэр оргийн утаснууд чихвчтэй ирдэг байгаа. За, адаптер нь fast charger-ыг дэмждэггүй адаптерт бол дороо иж тавуулны 2 цаг орчим гар утсаа тэмдэглэх юм байна шүү. Тэрийг бас анхаараарай. За, бүгдээр утсаа асаачаа. Асаажийн хоорондоо гаднах төрхийн сонирхоод үзье. Яг ингээд гаднах төрхийн хальт харахад бол нэг iPhone 7-г барьж байгаа юм шиг шууд тийм мэдрэмж төрж байна. Энэ нэг гаднах хүрээний хүртэл яг нэг iPhone дээр байдаг юм судлууд нь хүртэл адилхан харагдаж байна. Гэтэ алиг ихтэй ихэвчлэн сүүлийн үед бол утаснууд бие биентэйгээ маш олон төстэй утаснууд бол гардаг болсон байгаа. За, доор нь USB оролт нь бол мэдээж сүүлийн үеийн тренд болж байгаа USB-C оролттой. Спикер болон чихвчний оролт байна. Бусад утаснаас бас нэг жоохон ялгаатай юм шиг зүйл нь юу вэ гэвэл power button болон дуугаа солидог volume up down button-ууд нь баруун талтай байрлалт юм байна. Яг магадгүй санамсаргүй ингээд утасныхаа дууг хаах чагаад утсаа цоожлох гэх мэтлэн жоохон тиймэрхүү санамсаргүй даралтууд хийж болох юм шиг санагдаж байна. Fingerprint нь бол ардаа болсон байгаа. Өмнө нь та бүхэн танилцуулж хахад LG-ийн утас бас ардаа fingerprintтэй байсан. Миний хувьд л ардаа fingerprintтэй усан маш их таалагддаг. Яг ингээд гарт баригдангууд шууд хурууныхээ уншигддаг тул цаг их хэмнэж байгаа юм шиг санагддаг. За, дэлгэцний хувьд бол энэхүү гар утас 5.5 инчийн дэлгэцтэй тул бараг л одоо бусад брэндүүдийн плас загваруудтай ойролцсон юм том дэлгэцтэй юм байна. Гэсэн хэдий ч одоо iPhone 10 болон одоо сүүлийн гарч байгаа Note 8 шиг AMOLED дэлгэцгүй ч гэсэн энэхүү утас бол Full HD дэлгэцтэй учраас яг үүнийхээ хувьд бол хангалттай юм байна. Харин гаднах төрхний хувьд ч гэсэн одоо дундаж өртөгтэй утас гэхэд бол хамгийн гоё загвартай утас гэж хэлж болохоор юм байна. Материал нь нэрээ full aluminum болохоор их тийм чамин жимшиг бас нэм зурагтахааргүй материалтай харагдаж байна. Ерөн бол ингээд жоохон хуруугаараа зурах гэж оролцсон ч гэсэн ямар ч өөсөй бол гарахгүй байна. За, утасныхаа үзүүлэлтийг харнаа. Энэхүү Mi A1 утас нь бол Snapdragon 625 процессортой байгаа. Энэхүү процессорын нь нэлээд давуу тал нь юу гэх юм бол батарей маш бага зарцуулт юм байлээ. Энэхүү гар утасны батарей нь бол 3080 мАч бөгөөд бусад утастай харьцуулахад ерөн бол жирийн бөгөөд харин хэрэглээд ингээд үзэхэд бол нэлийн хэрэглээтэй хүн бүтэн өдөр лав хэрэглэж болох юм байлээ. Харин утасаа бага ашигладаг бол бараг бүхэл бүтэн 2 өдөр ч гэсэн ашиглаж болохоор нэлийн батарейндаа бол хэмнэлттэй утас байна лээ. Багтаамжийн хувьд гэх юм бол 64 ГБ-ийн багтаамжтай. Micro SD card нь бол 128 хүртэлх ГБ-ийн micro SD card хийх боломжтой юм байл шүү. Өөлөх юм гэх юм бол 64 ГБ-аас өөр одоо арай бага ч юм уу арай их гэсэн ерөөсөө сонголтгүй ганцхан сонголттой юм байл шүү. Харин санах хойно 4 ГБ юм байна лээ. За, бүгдээрээ утас ассан юм чин мэдээж хамгийн сүүлийн утаснуудын гол үзүүлэлт болоод байгаа камерын сонирхож үзье. Энэхүү Mi A1 утасны камер нь мэдээж бусад утасныхаа жишгийг дагаад dual линзтэй байгаа. Мэдээж 2x optical zoom хийх боломжтой байгаа. За, камер руу орж үзье. Бусад утаснаас шинэлэг зүйл юу вэ гэдгийг сонирхноо. За, энэ ч аудио гэсэн зэс байна. За, одоо ямар нэгэн зургийг даргаж игэл нэг ингээд нэлээд чанга дуу хэлэнгүүд 3 секундын дотор зураг дардаг ийм функцтэй байна. Энэ за, дахиад зураг дарж байна. Энэхүү функц нь бол одоо сүүлийн iPhone болон Samsung-ийн утаснууд бол хараахан байхгүй их сонирхолтой функц байна. За, manual буюу одоо мэргэжлийн зургийн аппарат шиг болох юм боломжтой функц байна.
өнгөний балансаа тааруулж болох юм байна. ISO-го тохируулж болд юм байна. Линзээ бас tail lens болон wide lens, өргөн линз гэж сонгох боломжтой юм байна. За өөр сонирхолтой зүйл гэх юм бол дэлгэцний дээд хэсэгтээ дарангууд бол portrait mode идэвхж байгаа юм байна. Энэхүү модыг идэвхжүүлэх юм бол одоо ойролцоогоор 2-3 метрийн зайд байгаа хүний зургийг дарах юм уу, ямар нэгэн зүйлийн зургийг дарах юм бол арын фоныг нь бүрэлзүүлж өгд юм байна. Яг л одоо мэргэжлийн зургийн аппаратаар авч байгаа юм шиг гоё тод зураг гарах юм байна. Харин нүүрний камерын хувьд гэх юм бол 5 мегапикселийн нэгтралтай бөгөөд Full HD видео хийх боломжтой ийм үзүүлэлттэй камер юм бэл шүү. Тэгэхээр одоо селфи хийж байхдаа селфи видео хийсэн ч гэсэн маш өндөр чанартай видео хийх боломжтой болох нэ. Түрүү энэ утсыг туршаад хэд хэдэн дуу тавиад бас сонсоод үзэж хахад спикер их сайтай юм байлээ. Дуу бол нэлээд чанга сонсогдож исэн. Тэгээд энэхүү утас чивчгүй ирж иж бас магадгүй. За энэхүү 2017 оны 9 сард гарсан утас маань ижил өртөгтэй утаснууд дундаа бол хамгийн гоёмцог утас гэж хэлж болохоор юм байна. Мөн дээрээс нь dual lensтэй болон спикер нь маш сайн утас учраас орчин үеийн залуусын хэрэглээнд тохирохоор утас юм шиг санагдлаа. Хамтран ажиллагч Startup Marketing Space. За манай нэвтрүүлгийн туршлага болон эхлэхэд бэлэн боллоо. Хүн болгонд л мөнгө хин нэгнээс зээлэх хэрэг дандаа л гарч ил байдаг. Харин найз нөхдөсөө юм уу, аав ээжээсээ юм уу, одоо хин нэгнээс мөнгө зээлэхэд зарим хүмүүс бол санаа зовдөг, зарим хүмүүс бол ойр дотны хүнээс мөнгө зээлчихэд бас өгч чаддаггүй гэх мэтлэн маш олон асуудал гардаг л да. Үүнийг шийдсэн Монгол залуусын нэг хийсэн аппликейшн байна. Энэний нэр нь бол Lend-MN гэдэг нэртэй ийм аппликейшн байна. Энэхүү аппликейшнийг бүгдээр өнөөдөр бүртгүүлээд магадгүй нэг зээл аваад ч юм уу сонирхоод үзнэ. За эхний ээлжинд энэхүү аппликейшн руу ороод бүртгүүлэх гэжсэн. За энэхүү боломж нь бол 500,000-аас 1 сая төгрөгийг 7-оос 30 хоногийн хугацаатай барьцаагүй зээлэх боломжтой гинэ. За мэдээж ингээд аппликейшныхаа ихэнд бол иймэрхүү нэг оршил танилцуулга байд юм байна. Эхлээд бүртгүүлэхэд бол за өвөө өчөөд нэрээ өчөөд гар утасныхаа дугаарыг бичээд тэгээд пассворд хийх юм байна. Яг пассвордаа чангалагч шүү. За тэгээд код авах гэдэг юм байна. Тэгэхээр утсанд баталгаажуулах код ирэх хэрэгтэй байна. За NOUS код ирсэн. NOUS код оруулчлаа. За дараа нь мэдээж одоо хүнээс мөнгө зээлж байгаа юм чинь регистрийн дугаар хийх хэрэгтэй юм байна. Орлогын их үүсвэрээ за цалин бус тогтмол бизнесийн гэх мэтлэн хэд хэдийн янзаар оруулж болт юм байна. Сарлгынхаа орлогыг бас бичих юм байна. Сард төлдөг зээл гинэ. Өөр сард төлдөг зээл байхгүй ч 0 гэдэг юм чи. За дараагийнх руу гавья. За дараа нь бас нэлээд их асуудал юм шүү энэ чинь. Боловсролын зэрэг асуудал юм байна. Одоо гэрэлсэн эсэх, үрхийн тоо, сууц өөрийн эсэх, хувьтай машинтай эсэх гэх мэтлэн ерөнхийдөө нэг блиц анкет бүгэлд юм байна. За бүгдээрээ нэг газ бүгэлжээ. За ингээд бүртгүүлээд аппликейшн дээр нэвтэрчлээ. Доор нь бол маш товчхон 3 зэс байд юм байна. Нүүр мэдээлэл тусламж гээл болоо. Энэ баруун дээд буланд нь хонх буюу нөгөө сонирдуулга ирд юм байна. Энд чинь бол за ингээд амжилттай бүртгүүлсэнд баярлалаа гэдээ ирд юм байна. За нүүрэн дээр таны одоогийн байгаа эрх гэж байна. Дараа нь одоо зээл авсан хэмжээ, зээл авах боломжтой хэмжээ, тэгээд зээл авах гэл болоо юм байна. За хэрвээ зээлтэй бол энэ зээлийн төлөв гэж гарч ирэх юм байна. Хамгийн доор нь энэхүү аппликейшнийг бас нэг шинэлэг юм уу, онцлог болгож байгаа зүйл нь байна л да. Энэ юу вэ гэвэл бонус оноо байгаа. Хэрвээ та одоо өөрийнхөө
одоо үр зээлийг яг цагтаа төлөөд байх юм бол одоо 150 ч юм уу 250 оноо ингээд аваад явд юм байна л да. Тэгээд энэхүү оноогоо та өөрийнхөө зээлийн эрхээс нэмэгдүүлж болж байгаа юм байна. Шимтгэлийнхаа хэмжээгч багасгах, бууруулах одоо нэгэнсэнд бол одоо зээлийн хүүл гэсэн үг юм шиг байна л да. Тэрийг бол бууруулах юм боломжтой юм шүү. За мэдээлэл хэсгэрүүн ороо. Тэнгүүд мэдээллийн хэсэг дээр бол харилцагчийн мэдээлэл, зээлийн түүх, нууц зөвсөлөх, найзаа өрөх, гарах гээл маш энгийн тавхан сонголт байгаа юм. Хамгийн сүүлд нь тусламж хэсэг дээр бол хэрвээ та сайн энэхүү аппликейшнийг яаж хэрэглэхээ мэдэхгүй бол танилцуулга видеотой юм байна. Энийг бол маш ойлгомжтой хийсэн байна лээ. За мэдээж тэгээд үйлчлэгээний нөхцөл байгаа. Мөн холбоо арах мэдээлэл өгд юм байна. За нэг аппликейшнийг суулгасан юм чинь зээл авч туршиж үзнэ. За хэмжээгээ ингээд хамгийн бага дээр за 50,000 төгрөг гээд зээл авах гээд дарангууд энэ хэмжээгээ сонгоод дараа нь эргэн төлөх хугацаагаа яг ингээд 7 хоногийн сегменттэй тийм байна. 7 хоног, 14, 21, 30 гээд. Тэгэл хамгийн доор нь маш энгийн swipe буюу зээлийн хүсэлт илгээх гээл болоо юм байна. За түрүүний авсан 50,000 төгрөгөө эргэн төлж үзнэ. Эргэн төлөх гээд оронгууд зааврууд нь гараад ирд юм. Энэ зүгээр мобайл банкар шилжүүлт юм байна л да. За төлөх дүн нь байна. Аль данс руу хийх нь байна. Тэгээ хүлээн авахчих нэр гүйлгээний хутган дээр бол зүгээр л та өөрийнхөө регистрийн дугаарыг хийгээл болоо юм байна. За мэдээж бас одоо сүүлийн үед банкны аппликейшнүүд QP ашигладаг болсон байгаа. Бид бүхэн өмнөх бас туршлын дугаарууд дээр аппликейшнуудыг бас туршиж үзсэн. Энд бол хаан банк, төрийн банкын QP-ээр бол бас төлөх боломжтой юм байна шүү. Хамтран ажиллагч Startup Marketing Space. NOUS-ийн нэвтрүүлгийн зөвлөгөөний болон Startup Marketing Space дүүс үргэлжлэн танд хүрч байна. Энэ удаагийн зөвлөгөөний болонгаараа бид компьютер ашигладаг хэн бүхэнд хэрэгтэй цаг хэмнэх товчны хослолуудыг танилцуулах гэж байна. Хамгийн эхлээд бид Windows үйлдвэрлэлийн систем ашигладаг хэрэглэгчдэд зориулсан дараах зөвлөгөөг бэлтлээ. Цонх болон A товчлуурыг хослуулсан дарахад Windows 10 үйлдвэрлэлийн системээр Action Center гарч ирэх бөгөөд ингэснээр та компьютерийнхоо settings дэс рүү шууд орж байна гэсэн үг. Дараа нь цонх болон D товчлуурыг хослуулан дарснаар таны хэрэгжилж байгаа бүх цонхнууд хаагдан таны компьютерийн десктоп гарч ирэх болно. Мөн дахин та цонх болон D товчлуурыг хослуулан дарснаар эргээд таны хэрэгжилж байсан цонхнууд гарч ирэх болно. Компьютероо шууд лок буюу төгжихийг хүсч байвал та цонх болон L товчлуурыг хослуулан дараарай. Үүний дараа цонх болон G товчлуурыг хослуулан дарснаар Windows-ийн аль үйлдвэрлэлийн системээс нь хамааран өөр ажилладаг юм байна. Жишээлбэл Windows 7 болон Windows Vista системээр бүх хэрэглэлүүд нь гарч ирдэг бол Windows 10 үйлдвэрлэлийн системээр тоглоомынхаа цэс рүү шилжих боломжтой. Бид MacBook хэрэглэгч үзэгчтэй ч гэсэндээ мартсангүй. Үргэлжлүүлээд хэрхэн хурдан ажиллаж болох товчны хослолуудыг танилцуулъя. Хамгийн ихэнд нь та интернет браузер ашиглаж байх үедээ command болон app баатныг хослуулан дарснаар таны ашиглаж байгаа цонхны хамгийн дээд хэсэгт очих бол эсрэгээрээ command даун баатныг хослуулан дарснаар хамгийн доод хэсэгт нь шилж очих нэ. Та бүгд маш олон цонхуудыг нэгэн зэрэг нээсэн тохиолдолд шууд 8 дугаар цонх эсвэл 3 дугаар цонх руу шилж очихыг хүсч байвал command болон яг тэр тухайн цонхтойгоо харгалзах товчлуурыг дарах хэрэгтэй. Жишээлбэл би 2 дугаар цонхон дээр шилж очихыг хүсч байвал command болон 2 товчлуурыг дарах юм аа. Хэрэв бичсэн текстүүдээ маш хурдан арилгахыг хүсч байвал та option болон delete гэсэн товчлуурыг хослуулан дарах хэрэгтэй. Ингэснээр нэг үсгээр бус үгээр нь шууд арилгадаг учраас илүү хурдан текстүүдээ арилгах боломжтой. Хэрвээ хэрэглэгч та санамсаргүй байдлаар интернет браузерынхаа цонхыг хаачихсан бол эргээд олохын тулд command shift T гэсэн товчлуурыг хослуулан дараарай. Ингэснээрээ яг таны өмнө ашиглаж байсан цонх эргээд нэгдэх болно. Хамтран ажиллагч Startup Marketing Space. NOUS-ийн нэвтрүүлгийн ээлжийн шинэ дугаар үүгээр өндөрлөж байна. Би танд хэрэгтэй сонирхолтой технологийн салбартах мэдээллүүдийг 7 хоног бүр хүргэж авах болно. Хэрэг үзэгч та бүхэнд технологитой холбоотой мэдхийг хүсэж байгаа зүйл болон сонирхож байгаа бүтээгдэхүүн байвал доор хаягаар бидэнтэй холбогдоод нээлттэй шүү. Ингээд дараагийн дугаараараа уулзлаа. Түр баяртай үзэгчтэй.